талаар бол өнгөрсөн 7 хоног засгийн газрын тэргүүнээс үүрэг өгсөний дагуу Эрдэс Баялагын яам болон зам тээврийн яамнаас ажлын хэсэг гараад цагаан дэлгүүрийн боомт руу ажлын хэсэг гараад өнөөдрийн байдлаар ажиллаж байна. Тэгээ энэ одоо яваад ажлын хэсэг дүгнэлтэ гаргасны дараа сая одоо тулга боомтын сайд тулга сайдын ярьснаар бол автозам болоод ийшээ төмөр зам тавих асуудал яригдж байгаа. Энийг хэрвээ одоо эхлээд дэд бүтцээ хийчихвэл дараа нь нээнэ гэдэг асуудал дээр энэ асуудал яригдж байгаа гэдэг энэ тасрамт хэлье. Баярлалаа. За баярлалаа.